Монголын өнөөдөр Улаанбаатар чууда 10,000 алхам буюу ойролцоогоор 5-7 км замыг тууллаа. Ийм хэмжээний зайг явганаар алхаж туулах нь илүүдэлжин зүрх судасны зэрэг халдвар тусвч чөлөөс сэргийлэх гол төлхүүр болдог байна. Өдөртөө 10,000 алхам өдрөлөгт эрүүл мэндийн яам, уулын аялын клубын гишүүд оролцсон байна. 1960-ад онд Японы эрдэмтэн 10,000 алхам зай тулах нь өвчлөлөө сэргийлэх хөшүүрэг юм а гэдгийг олон нийтэд таниулж байжээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагч яг ийм зөвлөгөөг иргэдэд өгч байна. Уулын аяллийн клубийнхэн амралтын өдөр бүр богд ууланд алхаж, эрүүл мэндэд эд мөнгөөр хэмжигдэхгүй хөрөнгө оруулдаг байна. Өвдгөөс өмнө урьдчилан сэргийлэх нь иргэндээ ч улсдаа ч тустай учраас уулын аяллийн клубийнхнийг дэмжиж ажиллана гэдгээ эрүүл мэндийн сайд Саран Гэрэл хэллээ. Манай хоёр хүн эрэгтэй хүн тутмын нэг нь таймаг татдаг. За монголчуудын манай хоёр хүн тутмын нэг нь илүүдэлжинтэй тархалтай байна. Нэгэнт ийм бий болчихсон бүтээс, нэгэнт ийм болчихсон хүсэл эрмэлзэлтэй багтаа болцсон. Энэ багтаагаа хамтарч сүлгөөгөө гаргах, тодорхой хэмжээгээр санхүүжүүлэх олон улсын байгууллагаас дэмжлэг авах ийм боломжууд бидэнд байна. Тийм учраас л эрүүл мэндийн яам иргэдийнхэн санаачлал дээр нэгэнт бий болсон өдөрт 100,000 алхая гэдэг энэ уриалгыг бодит ажилт хэрэг болох орон дайр өрнүүлэх энэ үйл ажиллагааныхаа албан ёсны нээлтийг өнөөдөр хийж байгаа. Тэр ингээл өөрснийхөө хэмжээнд Улаанбаатарынхаа иргэдийг уриалаад, эрүүл амьдралыг уриалаад өдөө болтол ингээд 7 хоног болгоны нэм гарагт нэг ч алхасаагүй юусоо тий. Тэгээ алхах зохион байгуулалт явж байгаа. Одоо ингээд улс орон даяар ингээд өргөн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа нь таатай байна. Эрүүл амьдрал, зөв алхах, хөдөлгөө тэр талаараа бол мэдээж хамтарсан ажиллах нь бол ойлгомжтой тий. Ажиллана гэж бодож байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ онд гаргасан бүх нийтийн эрүүл мэндийн хамралтын талаарх танилцуулгад ч Монголын агаарын бохирдол, хотчилт, орчны эрүүл мэндийн асуудлыг хөндсөн байна. Үүнээс гадна иргэд амьдралын буруу хөвчлөлийг сэргийлэх шаардлагатайг онцолжээ. Миний хувьд анхудаа Улаанбаатар хотын ойролцоо ууланд алхаж байна. Эрүүл мэндэд анхаарч өвчлөлөөс урьдчилан сэргийлэхэд хамгийн чухал зүйл бол мэдээлэл гэж ойлгодог. За хүн эрүүл амьдрахын тулд дөрвөн зүйлд анхаарах хэрэгтэй гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөдөг. Мэдээж дасгал хөдөлгөө, эрүүл зөв хооллолт, тамхинаас татгалзах, давсны эргэлээгээ багасгах нь таныг ирээдүйд өвчлөхөөс сэргийлж чадна. Бүх нийтийн эрүүл мэндийг хамгаалж иргэдэд хүрэх эмнэлгийн үйлчилгээг сайжруулах нь ганц яамны ажил бишээ. Иргэдийн идэвх оролцоо чухал гэдгийг ууланд алхахаар ирсэн Улаанбаатар аялагч Алтай Ирвэс клубийн хэлж байсан юм. Харин богд уулын ойролцоо үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүд хогоо, ил задгаа хайдаг асуудлаар шийдэх хэрэгтэйг хүндсэн юм а.